2024 оны 6-р сарын 1-ний тэр нэгэн өдөр. Өнөөдрийн түүх гэсэн үг л дээ. Тэгэхээр яг 9 хоногийн дараа сонгуулийн сурталчилгаа аль бийсоор эхэлнэ. Тэгээд 14-нд нь Евро 2024 тэмцээн эхэлнэ. Бас 6-р сарын 28-нд өглөө эртлэн босоод усандаа ороод хур хирээ угаагаад сайртай хацрандаа тос түрхээд дээлээ өмсөөд саналаа өгөхөөр явах өдөр. Дээр үед манай иргэд нэх сайхан горхины чимээ шуудын жиргээнд эртлэн сэрээд ганган хулаа унаад саналаа өгөхөөр галгуулж явдаг байлаа л да. Ямар сайндаа өнгөрсөн сонгуулиудаас хамгийн анхны буюу 1992 оны улсын хурлын сонгогчдын эрц 95.6% буюу түүхэндээ хамгийн өндөр үзүүлэлт байлаа. За тэгээд энэс хойш монголчууд бид 8 удаагийн сонгуулийг амжилттай амжилтгүй явуулж 6-р сарын 28-нд 9 дэх ээлжид сонгуулиа хийх гэж байна л да. Энэ хугацаанд 2004 оны сонгуулийн өмнө сонгуулийн тогтолцоог өөрчлөөгүй бөгөөд 6 удаа сонгуулийн тохион хуулийг шинжлэн баталж 7 удаа нэмэлт өөрчлөлт оруулсан байдаг. Эндээс харахлаар сонгуулийн өмнө ирэх баригч нам дахин сонгогдох бүхий л боломжоо илэрхийлж чичирч ирэх зүйн шинжилэл хийж байсан нь ойлгомжтой. Тэгэхээр нийт 8 удаагийн сонгуул болсноос Монгол Ардын нам 6 удаагийн сонгуульд ял байгуулж 20 жил дангаараа засагласан баялаг түүхтэй. Тэгэхээр арчилсан нам нь 2 удаа засагласан байх нь вэ штэ. Гэхдээ тэдний анх засагласан 1996-аас 2000 он бол туйлын өрөвдөлтөй байсан байгаа мэл та чаавс. Яасан юу бос юм гэхээр 1996 оны сонгуулийн үр дүн арчилсан нам холбоо хөвсөлд 50 суудал, Монгол Ардын хувьсгалт намд 25 суудал, харин уламжлалын нэгдсэн намын даш балбар гуайд нэг судал авчирсан байдаг. Гэхдээ тухайн үед үндсэн хууль зааснаар заавал 51 гишүүн дэмжиж байж хууль батлагдана, бас эрц бүрднэ гэсэн байгаа юм л та. Тэгсэн чинь ял алд байгуулсан нөгөө арчсан холбоо өвслийн гишүүдийн тоон 50 хүрээд гаццсан. Яг хамраараа тасдуулцсан. Үнэн азгүй. Энэ нь Монгол Ардын хувьсгалт намд туйлын ашигтай байлаа л та. Тэгэхээр тухайн үед даш балбараа гэсэн нэг тийм алтан хүзүртэй ганц авралын бурхан байсан байгууз. Тухайн үеийн Монгол Ардын хувьсгалт намын 25 гишүүд даш балбарыгаа дагуулад хурал хайхад л чуулган хурлаж чаддггүй арчилсан холбоо өвсөлд нэг тийм гуниг царайлцсан байж идэг байлаа л да. Тэгэхээр өөрсдийнх нь хүснээр болохгүй бол шууд хурал хаяна, ирэх баригч өвсөл юу ч хэлэхгүй боомлно, ажил явуулахгүй гацаасаар байгаад 4 жилийн хугацаанд нийт 140 орчим удаа хурал хайж байсан цэдэг намтартай байлаа л да. Арчилсан холбоо өвсөлч гэсэн дотоодо зодоонтой сөрөг хүчинтэйгээ нийлж засгийн газраа унагдаг хоббитой болоод байсан цаг үе. Гэхдээ хамгийн инээдтэй нь заяо. Засгийн газраа унагаачаад дараагийн ерөнхий сайдаа томилж чадахгүй дахиад гаццна. Яагаад гэхээр ерөнхий сайдыг томилохдоо ерөнхийлөгчтэй заавал зөвшөлдсөн гэсэн байгаа мэл та. Энэ одоо юу гэсэн ч үг юм. Яг хинэн эцсийн шийдвэр гарах эрхтэй нь тодорхой биш. Ерөнхий сайдыг улсын хурал томилох юм уу, ерөнхийлөгч нь томилох юм уу? Бас тодорхойгүй. За өгшөө энэ хүний дараагийн ерөнхий сайд болох чи ёо. Хүлээгээд авчаач. Алийн хурал хурал. Гэвэл ерөнхийлөгч нь үгүй гэвэл хинэн эцсийн шийдвэр гарах вэ гэдгэн тодорхойгүй байсан учраас нөгөө даагаан болт гэж ирэхмийг 7 удаа төвшүүлэхэд ерөнхийлөгч нь май гэд 7 удаа татгалзаж байсан марзан түүхтэй ард юм. Энэ үед Монгол улсад ерөнхий сайдгүй хിവэр байсан тул даагаан болт гэж ирэхмийг ерөнхий сайдд нэр дэвшүүлдэг нэрийг нөхтөл ерөнхийлөгч багванд буцаачлаа. Тэгэхээр нэгдхэн өглөө бүтсэнгүй ээ. Хоёр өглөө бас бүтсэнгүй. Гурав өглөө дахин бүтсэнгүй. Дөрөв өглөө дөрөвдөхөө бүтсэнгүй. Тав өглөө дахиад л бүтсэнгүй. 6 дахь өглөө бүтлгүүцээр л. Йоо хэцүү ч юмаад. 7 дахь өглөө ёо дуус тус дахиад буцаагдчихлаа. Тэгэхээр арчилсан холбоо өвсөл нь 1996-аас 2000 онд дангаараа засагласан гэхээсээ илүү тухайн үеийн үндсэн хуулийн ойлгомжгүй байдлаас нь болоод 4 жил амьтан босон гэхэд болно. Аа бас хорндоо зодтолцсон. Тэгэхээр бид энэ өндөрлөгөөс харахад алтан оноотой 8 удаагийн парламентын сонгуул хийж багч гэсэн туршлага суугаа байлгүй дээ энэ ч одоо. Гэхдээ туршлага гэдэгт нь шудраг зөв сонгуул бас сонгуул бүлээн туулах гээд ирэг сөрөг аль аль нь багтана. Тэгэхээр бид сонгуулаа шудраг зөв хийхэд суралцсан бас булхай ловерыг илүү боловсронгуй шинжлэх ухааны төвшөнд аваачхад ч бас суралцсан гэхэд болно. Ер нь сонгуулийн сурталчилгаан дээр ч гэсэн монголчууд бид дуусан дуудаа өөрсдөө уйраад дурсан сэтгэлдээ шатаж явдаг уран сайханлаг хүмүүс юм болохоор урлаг соёлын шоу хийж байж гарддаг да.
нөгөө 1992 он гиснээс тухайн үед Монгол улсын хүн ам нь 2 сая 100 гавцаа. Бас сонгуулийн насны хүний тоо 1 сая 200 гавцаа байсан гэдгийг дахиад нэг сануулъя. Тэгэхээр 92 онд анхны арчилсан үндсэн хууль батлахад тухайн үеийн хүн амын тоонд үндэслэн нэг хүн 27,000 хүнийг төлөөлөхөд хангалттай хэмээн үзэж Улсын хурлын гишүүдийн тоог 76 хэмээн тогтоосон гэж ойлгож байна. За тэгээд он цаг өнгөрч 31-32 жилийн дараа хүн амын тоо өслөө. Тэгэхээр энэ удаагийн сонгуулиас эхлээд 76 биш 126 убаа ажмаа нарыг сонгоно гэсэн үг. 126 буюу гэдэг тоогоо дэмжиж орё гэж ингэж шийдвэрлсэн. А тэгвэл 78 нь мужистар системээр 48 нь профессионалар явна гэдэг ийм тоон дээр тогтсоо. Гэхдээ урдах 76-аа яа гэж юун 126 вэ хэмээн хүлээж авсан хүмүүс цөөнгүй байгаа бах. Нөгөө муулуулаа баруун хой талын бороо ухаа гихчээр үйл буулаа муу 76, түгжирлээ муухай 76, өглөө шартлаа муухай 76, тэндрээ танилцсан охиноо дайлаад тэгэд хаягдлаа муухай 76 гэдэг байсан бол 27 ондгийн дараанаас эхлээд хэдүүлээ сайнтайч муутайч нэрийг нь цохоохоо 76 биш 126 улсын хурлын гишүүнтэй болноо хөө. Тэдний 78-ыг нь тойргийн 48-ыг нь жагсаалт буюу хувь тэнцвэрсэн тогтолцоогоор сонгоно гэсэн үг. Тойрог жагсаалт гэснээс ер нь сонгуулийн тогтолцооны талаар олон нийт хангалттай сайн мэдхгүй байна л та. Дээр нь сайн ойлголтгүй байгааг нь дайлимдуулаад улсын хурлтах намууд өөрсдөө давуу тал бий болох зорилгоор сонгуулийн тогтолцоог байнга солидго жишг тогтчлоо л та. Яг хүм болгон заавал улс төрийн мэдлэгтэй байх албагүй л дээ. Гэхдээ ядаж сонгуулийн тогтолцооны анхан шатны мэдлэгтэй байх хэрэгцээ шаардлагыг нь Бомисар ирсэн гэсэн үг. Тэгэхээр сонгогчдын боловсрол энэ төр гэж яриад бүр ширэггүй бах. Ямар ч байсан, энэ удаад бид сонгуулийн холимог тогтолцоогоор хийцгээнэ. Холимог тогтолцоо гэдэг нь мажоритар болон пропорционал гэсэн хоёр тогтолцооны нэгдэл. Яг нь зарим улс судлаачид холимог тогтолцоог дээрх хоёрын эерэг шинжийг нь өөртөө агуулдаг, гой цадуулдаг холимог хуурглууга хэмээн хэлдэг. Гэхдээ холимог тогтолцоогоор сонгуул хийхдээ парламент дэх суудлын тодорхой хувийг нь мажоритар тогтолцоогоор сонгоно. Өөрөөр хэлбэл сошиаллаар хэрүүл болоод байгаа нөгөө 78-ийн тойрогоос 48-ийн жагсаалтаар гэсэн үг л дээ. Яг нь мажоритар тогтолцооны нэг сул тал нь гэхээр телевизээр байнга гардаг хүмүүс Facebook, Instagram, TikTok, Twitter, YouTube бодууд реалити шоуны гялтсан, гялтгансан царайлгаа барьж дийлэхгүй нөхдүүд эсвэл сошиал убаанаар ажмаанар бас мөнгө тараадаг улс төрчдөд сонгогдох магадлал тун өндөр байдаг. Гэхдээ олонний танил хүмүүсийг муу гэж хэлж байгаа биш л дээ. Гэхдээ сүүлийн 8 удаагийн сонгуулийн үр дүн монголчуудын хийсэн сонголтыг сайтар ажаад байх нэ. За одоо ганц танд хүн алга та. Танддаг ажаа уббаага нэг бараадах уу та. Хэмээн танихгүй бурхнаас илүү танддаг чөтгөрөө дугуулсаар гэсэн нь онлын хувьд бас практикийн хувьд ч гэсэн нотлогдсон. Нэг судалгаа байдаг да. Яг хоо зарим эрдэмтэд санал нийлдгүйж загасны ой санамж ердөөл 3-8 секунд байдаг гэж байгаа. Тиймээс мартамхай, альвай зүйлд хам хум ханддаг, бас нам мөрүүлдэг нэг нэ. Загасны ой санамжтай хэмээн дойолдог. Тэгэхээр загасчдын дэгэнд нэг удаа орсон загас 2-3 дахь орох тохиолдол их байдаг гэсэн үг. Ягаад гэвэл тэд шидсэн өгөөш тгээг нь өмхөж уруулаа сэтлүүлчээд хэдхэн секунд минутын дараа мартаад дахиад тгээг нь өмхөө давх тохиолдол их гардаг учраас загасны ой сонирмжтэй гих яриа гарсан ч байж мэднэ. Тэгэхээр тухайн нэр дэвшигч эсвэл нам өмнө юу ярьж амлж байсан одоо хэр зүрж байна гэдгийг нэг санаад үзчүүл гэмгүүл байх. Алийн болгон буруу сонголт хийчээд дараа нь 4 жил сошиаллаар олын гуцаж хөвтөх байд. Тэгэхээр сонгуультай иргэд хэр идэвхтэй оролцохоос мөн хэр мэрэгэн сонголт хийхээс л ирээдүйн 4 жилийн өнгийг тодорхойлно гэсэн үг. Өөрөөр хэлбэл чи ямар үйлдэлхийн эх он жилүүдэд жинхэнэ хүртэх ёстойгоо хүртнэ гэсэн үг. Ер нь тэгээд мөрийн хөтөлбөрийг мөрөөдлийн жагсаалтаас ялгах тухайн нэр дэвшигчийн сурталчилгааны самбар дээрх хэд залууж уусан эсвэл царайлаг болгосон зурган дуурч царай харахгүй байх. Боин хүүхчин саяын цуднаар баахан өвс тэжээл бэлэглээд байсан буянтай хөөрхөн хүү байж штэ. Энийг сонгоё. Хэмээн татуу төлөгчдийн мөнгөөр хийсэн шоуд нь хууртахгүй байх. Гүр нач нэр харуулдагсан гэсэн доктор юм гинлээ.
Ата чин сонгоё. Гэвч дипломд нь хуурдахгүй байх гээд олон юм байна дөө. Тэгэхээр сонгуульд төсөлтөх намуудын стратеги, шатрын нүүдэл, боловсралтай мундаг дипломтой гэгдэж байгаа хүн болхон улс төр дэдэштгэн тухай. Жагсаалтад орсон хүмүүсээр өнгөлөн далдлалт мейкап хийдэг намуудын стратеги, улс төрийн залмих болон манипуляц хийх урлаг, парламентийн гишүүн Коновчин хоёрын ялгаа гээд мүлжүүртэй гой сэдвүүдээр дараагийн дугаарт буу алхуу да.